Үнэн байж хүлээн, би чамайг хүлээн, өдөржин болж хүлээн. Би чиний араас гарлаа, сэрэд гартал гэртээ байлаа, явмаар санагдлаа. Хунаган дээр ялаа суулаа, удалгүй согтоод унтлаа, залхуялаа. Хүлээн, би чамайг хүлээн, сэтгэл зүйн байж хүлээн, би чамайг хүлээн, өдөржин болж хүлээн. Хүлээн, би чамайг хүлээн, сэтгэл зүйн байж хүлээн, би чамайг хүлээн, өдөржин болж хүлээн. Хүлээн, би чамайг хүлээн, сэтгэл зүйн байж хүлээн, би чамайг хүлээн, өдөржин болж хүлээн, би чамайг хүлээн, сэтгэл зүйн байж хүлээн, би чамайг хүлээн, өдөржин болж хүлээн. За, юу байцгаана залуусаа, ингээд та бүхэндээ миний хамгийн хайртай хамтлагуудын нэг, миний хамгийн хайртай гитарчдын нэг, одоо Madness хамтлагийн гитарчин, одоо гитарчин ая зохиогч болсон Ган ахын маань одоо маш мундаг дуунуудын нэг л дээ. Энэ бол нэг өдөр хэмээх дуу, дууны үг, тэгээ дууны гармон айгүй мундаг хүн. Ган ах маань айгүй одоо үнэхээр л одоо мундаг хүн байсан. Тэгээ тийм мундаг хүнтэй бас нэгэн цаг үед амьдраад, бас нэгэн цаг үед нэг студид цуг ажиллаж байсандаа би маш их бахархдаг. Ган ахаасаа бас олон зүйлийг сурсан, олон зүйлийг мэдсэн, ямар мундаг байдаг юм бэ гэдэг. Тэгээд энэхүү Madness хамтлагийн нэг өдөр хэмээх дууг та бүхэндээ зааж өгье гэж шийдлээ. Тэгээд юу гэдэг юм, маш олон хүмүүс одоо first comment ингээл одоо аймар орчин үеийн дуунуудыг аюух надад зааж байгаа юм л да. Гэхдээ энднээс одоо энэ тухайн энэ цаг үед л одоо ингээд нэг хандалт авч үзсэн мөртлөө тэгээд цаг хугацаа өнгөрөх тусам тэр маань ингээд хандалт нь ингээд өсгөө болчихдог. Харин өмнө зохиогдсон ийм мундаг мундаг дуунууд бол эхэндээ ийм хандалт багатай ч ингээд яваад энэ хандалт нь ингээд өсөө яваад байдаг. Тэгээ энэ дуунуудын нэг бол яахын аргагүй одоо би Madness хамтлагийн нэг өдөр хэмээх дуу гэж бодож байна. Тэгээд гитар дуртай хүн болгон энэ дуу бас заавал хуулж явах дуунуудын нэг юм шүү. За ингээд Madness нэг өдөр. За Madness нэг өдөр. За эхлээ интро хэсгээс суръя. За интро маань ерөнхийдөө гурван удаа нэгдүгээр хуудасны 7 дугаар лад, нэгдүгээр хуудасны 9 дугаар ладан дээр тавиад, ядан бурууг бол хоёрдугаар хуудасны 10 дугаар ладан дээр тавьж хэрэгтэй. За ингээд утаснуудаа ээлжлээд татчих 1 2 1 2 ээлжлээд татчихна. Эхлээд 1-ийн 9 2-ын 10 дуугарна. Дараа нь 1-ийн 7 2-ын 10. Буцаагаад буцаагаад. За интро хэсэг маань ердөө юм. Нэг болон хоёр утсаа ээлжлээд татаад байна. За интро маань ингээд болоо. За нэг өдөр Madness. За бүгдээрээ интрогоо сурчихсан учраас бүгдээрээ одоо бадгаа суръя. За бадагт эхлээд орох аккордуудаа бүгдээрээ эхлээд суръя. Эхлээд ля мажор гэсэн аккорд. За 2-ын 2, 3-ын 2, 4-ийн 2. За дараа нь ля мажорын 7 буюу A major 7 гэсэн аккорд. За дараа нь ля доминант 7 буюу A7 гэсэн аккорд. За дараа нь D буюу ре мажор. За, дараа нь Fa diез major. За, дараа нь C minor. За, дараа нь Mi major. За, Бадаг маань хоёр тойрог яг энэ аккордуудыг дараалан явчихна. За, аккордуудыг хэрхэн яаж барьж байгааг үзье. За, Ля мажор 2-ын 2, 3-ын 2, 4-ын 2. За, дараа нь Ля мажорын 7 гэхлээр за энэ хуруу маань байрандаа үлдээд энэ хуруугаа ядам хуруугаа 2 дугаар утасны 2 дугаар лад руу тавиад 7 дугаар хуруугаа 3 дугаар утасны 1 дугаар лад руу тавьчихна. Тэгээд Ля мажорын 7 гэсэн аккорд болно. За, дараа нь энэ 7 дугаар хуруугаа авчина. Тэгэх юм бол Лягийн доминант буюу A7 гэсэн аккорд болно. За, дараа нь Ре мажор буюу D гэсэн аккорд. За, 3-ын 2, 1-ийн 2, 2-ын 3. За, дараа нь Фа диез мажор гэсэн аккорд. За, хоёрдугаар ладыг бүтэн дараад дунд хуруугаа 3 дугаар утасны 3 дугаар ладан дээр, ядам хуруугаа 5 дугаар утасны 4 дугаар ладан дээр, чичээ хуруугаа 4 дугаар утасны 4 дугаар ладан дээр. Фа диез мажор. За, дараа нь C минор гэсэн аккорд байгаа. Яг энэ аккордоор барьж байгаад нэг нэг утсаар хуруугаа доошлуулчих. Нэг нэг утсаар хуруугаа доошлуулна. Тэгээд C минор гэсэн аккорд болно. За, дараа нь ми мажор. За, ми мажор маань 5-ын 2, 5-ын 2, 4-ийн 2, тэгээ 3-ын 1. За, бадаг таарах аккордуудын дараалал маань ерөөсөө ингэж боллоо. Энийг хоёр тойргоор тоглолчихно. За, одоо бүгдээрээ бадгаа дуулаад нэг тоглоод үзье. За, одоо ингээд дахилт руу орно. За, дахилтын аккордууд маань бидэнд A мажор буюу ля гэсэн аккорд хэрэг болно. Дараа нь C минор, дараа нь D, нүдэрчин бодож, дараа нь ми мажор. Яг энэ тойргоо дахиад явна. За, дөрвөн аккордоор дахилт маань явчихна. За, эхлээд A 2-ын 2, 3-ын 2, 4 2. Хүлээн. Дараа нь B M. Дараа нь D, өдөржин ми мажор. За, дунд талын эхний бадаг дахилтын дараагаас орж байгаа дунд талын жижигхэн бас нэг степлийн хэсэг байгаа. За, доогуур таав гарч байгаа учраас би их удаан бас яриад явах уу, зүгээр товчхон товчхон харуулаад явчихъя. За, ерөнхийдөө бол эхлээд 3-ын 9, 2-ын 10, 1-ийн 9 дугарна. Доошо ролл. Тэгээд ар араас нэг нэг татчихна. За, дараа нь 3-ын 10, 2-ын 10, 1-ийн 9. За, дараа нь 3-ын 11, 2-ын 10, 1-ийн 9. Дараа нь 3-ын 12, 2-ын 10, 1-ийн 9. За, дараа нь 3-ын 9, 2-ын 10, 1-ийн 9. За, дараа нь 1-ийн 12, 10, 9, 9, буцаад 10. За, дараа нь 1-ийн 10, 2-ын 7, 1-ийн 9, 2-ын 7. Тэгээд 1-ийн 5, 4, 5, 7. За, нийлүүл удаан тоглоё. Одоо list plane маань ерөөсөө ингээд болоо. За, баруун гарын цохилтон маань маш амархан. Доошоо дээшээ дээшээ доошоо доошоо дээшээ гэсэн цохилт явчихна. Доошоо дээшээ дээшээ доошоо доошоо дээшээ доошоо дээшээ дээшээ доошоо доошоо дээшээ доошоо дээшээ дээшээ доошоо доошоо дээшээ. За, тоглоод үзье. Доошоо дээшээ дээшээ доошоо доошоо дээшээ. Маш амархан цохилт. За, маш амархан. Мэднэс нэг өдөр. Манай сувгийн бичлэг та бүхэн таалагдвал бичлэгийнхээ баруун доод буланд байрлах 400 улаан өнгөтэй subscribe гэсэн товчлуурыг дараарай. Үүнийхээ дараа хонхон дээр дарж all гэсэн сонголтыг хийхээ мартаваа. Ингэснээрээ та бүхэн манай бичлэгүүдийг цаг алдалгүй цоо шинэхэн хав халуухнаар нь үзэх боломжтой. Хэрвээ хонхонд дарахгүй бол хүйтэн бичлэг үзнэ шүү. Мөн манай channel руу нэвтэрч channel-ийн баруун дээд буланд байрлах нөгөө subscribe гэсэн дөрвөлжин товчийг дарахаа мартаваа. Үүнийхээ дараа мэдээж хонхон дээр дарж all гэсэн сонголтыг хийгээрэй. Мөн search хэсэг дээр Давка Twins channel гарч ирэх юм бол нөгөө дөрвөлжин subscribe гэсэн товчлуур дээр дараад хонхон дээр дарж all гэсэн сонголтыг хийхээ мартаваа. За, ингээд та бүхэндээ баярлалаа..